Сайн уу? За, өнөөдрийн бичлэгээр гарчигнаас харсанчлан өдөр тутмын мейкап байгаамаа. Өдөр тутмын нүүр будалт, өдөртөө яг ямар нүүр хувирал гаргадаг вэ? Одоо тиймэрхүү. Тэгингээ ингээд гоё будгаа танилцуулангаа ингээд яаж буддагаа бас зааж өгнө. Тэгингээ юу ингээд миний одоо Instagram, TikTok, Face хаяглах хүүхдүүд юм бичиж байгаа, бас тэрэнд нь хариулъя гэж бодлоо. Ингээд нүүрээ будна. Манай крем, white крем. Би ингээд хажууд нь ингээд крем гэхгүйгээр яг ингээд нэрүүдийг ингээд бичээд бичээд оруулчихъя гэж бодлоо. Тийм. Миний Фэйс хаяглуу би таныг энэ дагасан. Тэгээд яаж бичлэг хийдгийг гэж асуусан байлээ. Би болохоор нэг би яг юу гэж тайлбарлахаа гэх чинь л мэдэхгүй байна. Тэг чинь одоо тэр ингээд 8 настай юм билээ. Би 11 байхгүй юу? Тэгээд ингээд би одоохондоо ингээд сайн хэлж чадахгүй байгаа. А яагаад вэ гэхээр одоо юу гэж тайлбарлахаа сайн мэдэхгүй байна. Тэгээд тэг чинь удахгүй яаж YouTube хаяг нээх вэ гэдгээ та нарт танилцуулнаа гэж бодлоо. Тэгээд бас ингээд намайг үздэг бас дүү нартаа маш их баярлалаа. Одоо ингээд гадуур гарах гэж байгаа. Тэгээ гадуур гарах болохоор бас хүзүүгээ орхиж болдоггүй. Тэгээд нүүрээ будаж байгаа юм бол хүзүүгээ орхихгүй байхгүй юу би? Нөгөө хүзүүгээ орхисоор нөгөө хүзүү маань ингээд бор харагдаад, тэгээ нөгөө юу маань ингээд аймар сонин харагдчихсан. Тэгээд хүзүү тэр хоёр маань ингээд ягдаж байна. Тийм болохоор энэ бол энэгүй л сайн гэж боддог байгаа. За, одоо энэ ингээд толь байгаа толин дээрээ нүүрээ ингээд юм бол нүүрээ хүн бүр кремддэг шигээр л кремдээд өгнө. Бас заавал намайг дурлах гээд байхгүй шүү. Яа. Тэгээ би ингээд нүүрээ ингээд кремдсэн байхгүй юу? Ингээд ингээд тэгсэн чинь ингээд крем болсон. Ингээд нүүрээ кремдсэн чинь угаасаа нүүрээ powder байгаа. Энэ аймар гоё амттай юм байна. Sorry. Манай ээж нарийн махтай хуурах хийсэн гээд өгсөн чинь аймар гоё амттай. Би хүзүүгээ powder-дгүй. Он powder дээ. Тэгээ нөгөө микрофон аваад powder-дох уу гэж. Та нар түр ингээд байж байгаарай. Эсвэл ингэж ингэж юм байж штэ. Одоо нэг хүчээ ингээд за ингэчи заяа. Өнгөс би түрхэн зүр ингэчээ. Нэкэ. Powder байгаа болохоор ингээ powder. Би нөгөө микэ бичихгүй гэдгээс айгаад байгаа байхгүй юу гол нь. Тэрнээс бол би бол нүүрээ ингэж буддаг хүн биш яруу. Яруу болж байна. За одоо мэдээд будна. Энэ манай нүдний нөлөөж байгаа. Чинь Энэ болохоор миний нүдний тэн. Тэний багс. Би энэ өмнө хумстай байхад бүр ингээд онгойлгож чаддаг байсан. Онгойлго гэдгийг оо хийж чаддаг байсан. Тэгээд одоо ингээд хумсаа авсан болохоор гоё байна. Үй. Үй яана. Бүр будгаа хайчлаа би сая. Би гоё бор өнгөнөөс нь авдаг. Бор өнгөнөөс нь авбал аймар гоё санагдсан надад. Ингээ будна. Энэ бол хүүхдийн туршдын.. Байна. Би бүр ингээд 32 гэдэг байсаар одоо бүр өөр болчихсон за. Тэгээ ингээд нүдээ ингээд будсаны дараа контур нь ойлгомжтой бас хүмүүс мэддэг контур. Контур үзүүрээс нь контурынхаа үзүүрээс нь эхлээд ингээд зүүр зүгдэг дандаа. Тэгээд дараагийн дахиад нөгөө үзүүрээс. Доошоо татдаг. Тэгээд ингэж зурдаг. Тэгээд дараагийн контурыг аймар адилхан байгаа. Би нэг бол контуроо аймар сонин сонин хэмжээтэй зурдаг байсан байхгүй. Одоо больчихсон байгаа жоохон. Одоо сармус дээр бэлтгэж байгаа. Сармусаа сайхан ингээд дэрэмбийлээд өгдөг. Би удаан дэрвийлэхээс айдаг болохоор жоохон ингээд хурдан хурдан авчдаг. Тэгээд сармусаа будчихаад дахиад сармусаа дэрвийлдэг. Ингээд. Market does the afraid, so oh, don't you I'm like the don't you know? See the market tonight, 'cause I up, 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 Ангараа дасан гэсэн бас л худлаа. Хүн бол мэднэ шүү дээ. Юу билээ? Нөгөө хамар өндөрлөг байгаа. Муухай. Нэг нэг хамрандаа нэг хагалгаа хийж байгаа юм шиг зуруулчихж байгаа юм л даа. Зураад тосоороо сайхан юм ингээд тарааж өгөөд нөгөө тосон болохоор жоохон эвлэрдэггүй юм аа. Тэр гараа ингэж би бас гэдэг зүйл байгаа. Тэгээ нөгөө надад өмнө нэг хуурай юм хамар өндөрлөгт байсан байхгүй юу. Тэгээ тэрээ алга болгоод алга болгохоос гадна эдлээд тэгээ нэг юг болоод нэг хамгийн нэг өөрчлөлтчээс нь асуугаад хамгийн нэг аятайхан хамар өндөрлөгчийг авъя гэсэн чинь надад нэг ийм үр балан юм өгч. Тэгсэн чинь одоо ингээд гоё гээд аятайхан гэж байхад муухай ингээд тослог юм өгсөн за юу. Тэгээд одоо энэ ингээд ихчүүл ингээд аймар хоёр өөр юм явдаг байхгүй юу. Тэгээд би заавал одоо гараа муухай болгоно. Яаж идэж яах надад ингээд улам түүх. Бас болоогүй дан юм бор биш дан юм саатай байгаа. Энэ чинь бас овоо уртаа өөр юм. Эргэлээд авах болно. Ингээд болгогш. Утсан дээр бүр аймар муухай үгүй. Харагдаж байна уу, guys? Одоо ийм уруулын будаг. Ийм уруулын будаг. Энүүгээ би өглөө бас нүрээ будаад тэгээд ярилцсан байхгүй юу? Энэ нүд будаг бол энэ сонин будаг байгаа. Энэ аймар гоё юм аа. Намайг гаран гээд ээж хоол хийсэн байна. Уг нь ийм их маань хоол хийсэн гэж. Одоо ийм багс багс байгаа. Багсаараа. Blush ингээд хоёр blush ингээд сольж авдаг. Тэгэнгүүт ингээд нэг тал нь шар, нөгөө нь ягаан харагдаад. Тэгээд зөвхөн одоо яг энэ хэсгээр ингээд тавьчихдаг. Тэгвэл аймар гоё ягаан харагдах байхгүй надад. Нөгөө муу адил энэ дээрээ муу адил нөгөө хамар дээрээ би 3-аас заяа одоо яг ингээд 2:54 болж би одоо ингээд ганц булагт руу очих хэрэгтэй байна. Цагаа болохоор манай найз залгасан байхгүй намайг авна гээд. Дахиад туссныхаа дараа авдаг муухай найзтаа надад. Өөрөө яг очичонгуудаа намайг дуудаж байгаа байхгүй юу? Муухай. Тослог сагаас ингээд авчдаг. Гараа. За босоо. Одоо юм мик мик хураагаад ганц ажиллахгүй бол би одоо яг одоо явах гээд байна. Тэгээд би ийм биш орой эдитлээд маргааш нь тавих магадлал байгаа. Хүн чихрээд гэсэн чинь мартсан байна. Өө үсээ би гүйждэг байсан шүү дээ. Oh my god. За одоо өнгөрсөн. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Тэгээ би аймар айж байгаа. Би ингээд нийтдээ ингээд идчихлээ гэж бодоод байна. Ингээд энэ ингээд одоо үс нь ингээд одоо нэг юм крем болчихж байгаа байхгүй юу? За одоо 2:55 би явлаа. Микээ унтраалаа шүү. Тэгээ манай дэлгэцийн тэр аймар зүрээ удаа удаа байхгүй. Тийм болохоор би яаж Тэгээ бид нар хятад очиод хятадын тэр аймар удаан явдаг тэр заяа. Удаан явдаг байв. Одоо 4:54 болж байна. 4:55 болж байна. За. Баяртай, хайртай мөн.